Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрс сүхээ урилгаар бүгд найрамдах Франц улсын ерөнхийлөгч Эммануэл Макрон Монгол улсад 2023 оны 5 дугаар сарын 21-ээс 22-ны өдрүүдэд төрийн айлчлал хийнэ. Тус айлчлал нь Франц улсаас төрийн тэргүүний төвшөнд хийж байгаа анхны түүхэн айлчлал юм. Айлчлалын үеэр Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрс сүх бүгд найрамдах Франц улсын ерөнхийлөгч Эммануэл Макрон нар албан ёсны хөдөлсөө уулзалт хийж хоёр орны харилцааг шатахуулах, хамтын ажиллагааг өргөжүүлэх, эдийн засаг хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлээр болон олон улсын харилцааны зарим асуудлаар ярилцсан. Мөн хоёр улсын харилцааг ногоон эрчим хүч, зам тээвэр, эрүүл мэндийн хөдөө аж ахуй, соёл боловсрол, хүмүүнлэг зэрэг салбарт тэлж, харилцан ашигтай хамтран ажиллах төслүүд хэрэгжүүлэх талаар санал бодлоо солилцсон. Уулзалт яриа хэлэлцээний үеэр хүнсний хангамж аюулгүй байдал, тэр бүм мод үндэсний хөдөлгөө, ерөнхийлөгчийн илгээлтэй 2100 хөтөлбөрийн хүрээнд Францын талтай хамтран ажиллах талаар мөн ярилцаж, хэлэлцээний дүнгийн талаар хэвлэлд мэдээлэл өгнө.